Сайн байцгаана уу? Би City Express Japan мөнгөн говлогын компани харилцагчийн үйлчлэгийн ажилтан цогт эрдэнэ байна. Манай компанитэнд албан ёсны найдвартай хурдан шуурхай 24/7 зохицуулалт хийгдэх мөнгөн говлогын үйлчлэгийг санал болгож байна. Хэрвээ танд Монгол руу мөнгө илгээх хэрэгцээ байгаа бол энэ доор гарч буй QR кодыг ашиглан яг одоо манай аппликейшнийг татаж аваа төргийн наасан холбоо бүртгүүлээрэй. Яагаад яг одоо гэж байна вэ гэвэл 8-р сарын 18-ны өдрөөс эхлэн нийт хэрэглэгчдэд зориулсан 4-7 өдрийн турш үргэлжлэх мөнгө хождог мөнгөн говлог урамшуулалт аяныг зарлаж байна. 7 хоног бүр 2 ялагч 50,000 yen-ийг хожуулна. Харин сүүлийн 7 хоногт 1 супер ялагч 20,000 yen-ийг хожих болно. Таны Монгол руу хийсэн гүйлгээний тоо их байх тусам та ялагч болох магадлал өндөр гэдгийг санаарай. Мөн шинэ хэрэглэгчдэд зориулсан бид 2024 оны дуустал эхний гүйлгээгээ үнэгүй хийх урамшууллыг олгосон билээ. Тэгэхээр танд амжилт хүсье. City Express Japan мөнгөн говлогын үйлчлэгээ.